Яа, өнөөдөр ёстой ажил хийдэггүй өдөр. Уйлаж өгөх нь юу хийх вэ? Ерөөсөө найз залуу руугаа reel явуулна. Йоо, юу явуулаад байгаа юм бэ? Ха ха, инээдтэй юм бэ? Инээдтэй юм бэ? Ха ха гэнэ хөөрхөн штэ. Одоо бүр инээдтэй reel очно шүү хайраа. Инээдтэй, инээдтэй. Дахиад нэг reel явуулах юм бол сална даа. Хоёулаа салъя. А, юу гэсэн бэ арай? Юу гэжгүй арай. Амралтын өдөр гэртээ байж байхгүй ажил дээр юу хийж арай? Аа, харин чамайг Шангрилад дорын дэлгүүрээс 1 сая төгрөгийн худалдан авалт хийх хэрэгтэй challenge д оролцооч гэх гээд. Хоо, тэр нь юу юм? Бид хоёрын идэх дуртай Cup Noodles 6 сарын 30-наас 7 сарын 6-ны хооронд meme challenge зарласан байгаа юм билээ. Тийм үү? Cup Noodles-тэй холбоотой юм уу? Hope Hong Kong-тай холбоотой meme зураг Cup Noodles meme challenge гэсэн hashtag тай постлоход л болох юм билээ. Аха. Эднийг хамгийн олон хандалт авсан meme зургийг шалгаруулж Шангрилад 1 сая төгрөгийн худалдан авалт хийх шагналыг нэг хүн өгнө гэсэн лааж байгаа штэ. Лааж штэ. Ерөөсөө харин наа challenge д чи оролцлоо. За тэг миний хайр. Харин чам руу хэсэгтээ л reel явуулж чадахгүй юм дээ. Уучлаарай. Өө. Хүн инээмээр ах чинь дээ. Challenge д оролцоод зав гарахгүй байхаа. За. Явуулдаг reel үүдийг чинь санах байх та. Ерөөсөө харин challenge д оролцохоо болиод хайр луугаа reel нүүдээ л явуул. Яах юм бэ хайраа? Challenge д л оролц. Заавал түрүүлээд Шангрилад сэнсэрлээ shopping хийнэ. Яа. Ингэж нэг cup noodles-ыг гэртээ тавь иддэг юм байж. Яах гээд байгаа ядаргаа вэ? Гэнэ яасан бэ хайраа? Харин ядагч болчлоо. Хоёулаа Шангрила оръё. За хайраа. Өдөржингөө дагаж дэлгүүр хэсэг юм байна л даа. Taste.